Хүргэн Ахбат буян эгч Цагаан хүү нар болон тэдний гэр бүлээс эрхэм хайртай дүү Арагчаа сүрэндээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэсэн хүндэтгэл бэлэг илгээснийг зориулгаар дахин залгаж байгаа. Сайн байна уу? Энэ сайхан оройн мэндийг хүргэе. Сайхан хаваржиж байна уу? За, хаварж байна уу? Сайхан Арагчаа сүрэн мөн үү? Тийм байна. За, Арагчаа сүрэндээ юуны өмнө өнөөдрийн өнгө төр чулуунгийн жаргал дүүрэн өдрөөр хүмүүн зээг олон мэндэлсэн хүндтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс өдөр халуун баярын мэндийг юуны өмнө хүргэе. За, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс холбогдож байна. Танд мэндчилгээ ирсэн байна. Хаанаас хэнээс илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Ах эгч юм болов уу? За, тэгэлгүй яах вэ? Эрхэм сайхан өрчлөнд жаргал хураайлан ирсэн эрхэмсэг бахархал хангар сайхан дүүдээ хан цэнгэр өршлөнд ирсэн хамгаас эрхэм баяр төдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Мөнх улсын өршлөнгийн мөч бүхнийг хожиж яваарай. Мөрөөдөл хүслийг биелүүлэн мөнхөд дэлгэрэн мандаж яваарай. Эрхэм сайхан дүүгийн минь юу санасан есөн цагаан хүсэл өн мөнхөд дандаан сэтгэжлэн биелэж байхын сайхан ерөөлөг өргөе. Дүүдэн хязгааргүй ихээр маш ихээр хайртай шүү. Дүүгийн минь өссөн би нэрвэл эргэлсэн ажилдаа манлайлж асаасан галынхан дүл дандаан бадамлан дүрэлзэж байх болтугай хайртай шүү гэж хүндэтгэсэн хүргэн ах Батбуян эгч Цагаан хүү нар болон тэдний гэр бүлээс гэсэн хүндэтгэл иржээ. Тэгээд энэ л торгон мөчид дурсамж болоод бичлэг болоод хадгалагдан үлдэж байна. Ах эгчдээ гэр бүлд нь зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, ах эгчдээ баярлалаа. Хайртай шүү би. За, тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг дүүдэн хүндэтгэн дээдлэн зориулсан байна шүү. Утсаас салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За. Үгэн дээр ерөөе үргэлж жаргаж яваарай. Сэтгэлийн дээр ерөөе санасан бүхэн нь бэлэг. Харсан тэнгэр нэвэж даасан тэнгэр нь түшиг. Үес нөтөн хиймортой үеийн үед жаргаж явахыг ерөөе. Холын шууд ирэх цагаар хүслийн ацаас цэцгэс дэлгэрнэ. Хүмүүний зяанд өөрийгөө хүргэж хонгорхон дүүмэн чийрсэн. Гэгэн жаргалтай он жилүүдийн гэгэвчээр туссан наран билээ. Гараас чинь хөдлөөд орчлон таниулмаар ганцхан насны минь замыг тоссон гэрдэ дүүмэн билээ. Аргадаж хайрладаг зангаан эгч нь битүүхэн нуудаг юм шүү. Амьдрал гэдэг хатуу тэвчээний аяыг нь олуулгал гэсэн юм шүү. Чамайг тэврэх наран чиний муу эгч ахын сэтгэл юм шүү. Хорвоод хосгүй эрхэм бахархал дүүдэн энэ ертөнцийн дүүрэн бүхнийг ерөөе хайртай шүү. Ийм л сайхан дүүтэй бид дэндүү азтай хүмүүстэй эрхэм сайхан дүүдэн энэ хорвоогийн тэгш бүхнийг ерөөе. За, энэ хорвоогийн тэгш дардан жаргал бүхнийг танд болон таны амьдрал хайртай бүхэнд хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлалаараа, баяртай. За, баярлалаа. За, сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн зориулсан эгч ахад нь гэр бүлд нь амьдралд нь гэгээлэг ертөнцийн тэгш тансаг жаргал бүхнийг дээдлийн өрөөн хүсье.